За ингээд бидний удаан хүсэн хүлээсэн гэрэлтс өдөр сургалт маань зарлагдаж байна. За тэгэхээр сургалтын талаар би эхлээд товч мэдээлэл өгье. Мэдээж энэ сургалтыг бол миний сэтгэл эдгэрлийн бусад сургалтуудад суусан лекцүүдийн маань сонссон ийм хүмүүст зориулагдсан сургалт байгаа. Энэ бол анхаарчны сургалт биш, хоёрдугаар шатны сургалт. Тэгэхээр зэрэг бол мэдээж хэрэг намайг нэлээд сайн мэддэг сургалтынхаа үйл явцтай танилцсан хүмүүс оролцсон. Гэхдээ мэдээж хэрэг би урд нь нөгөө нэг инж гинж очрын бороо сургалтуудынхаа Facebook group дээр бол гэрэлт зүдрийн талаар баг боловч мэдээлэл өгдөг байсан. Харин одоо мөнгөн багцанд сүүлийн үед одоо ээж нар маань нэлээх хамрагдчихж байгаа тийм. Би дааж одоо энэ сургалтаа хийж байгаа мөнгөн багцад одоо Facebook group-гээр. Тэгэхээр зэрэг ийм сургалтаар яваад өөрснөө би даагаад инж гинж очрын бороо сургалтуудаа дүүргэсэн ээж нарт би бас бяцхан медаль өгөх нь зүйтэй гэж бодож байна. За тэгэхээр зэрэг транс анализийн үүднээс болвол бидний одоо дотор 3 одоо хүн байдаг гэж үздэг тийм. Тэгэхээр зэрэг энэ бол яг 3 хүн гэсэн үг биш л дээ. Энэ бол 3 янзын сэтгэлийн төлөв байдалд бид нар өөрснөө оршиж байгаа гэсэн үг. Энэ нь хүүхэд, за эцэг гих тийм. Тэгээд том хүн. За тэгээд бид нар бол яг ихвчлэн миний сургалтанд эмгтээчүүд оролцдог учраас бид нар тэр тоторох одоо эцэг гихээ дандаа их гэж нэрлэдэг тийм. За тэгэхэд эхний хоёр сургалтаар бид нар зөвхөн энэ дотор хүүхэдтэй танилцсан. Дотор хүүхэд гэж юу байдгийг, тэр юу хийдгийг, тэр өнөөдөр миний амьдралд ямар нөлөө үзүүлээд байгаа юм бэ гэдгийг бид нар ингээд харсан тий. За би энийг одоо хамгийн төвчт нь за энэ сургалтанд орох хүмүүс ч орохгүй хүмүүс ч ерөнхийд нь одоо энэ гурван төлөв байдлыг би танилцуулах гэдэг үзээ л да. За тэгэхээр хүүхэд гэдэг бол бидний сэтгэл хөдлөл мэдрэмж гэсэн үг. За одоо хамгийн энгийн жишээн дээр за надад одоо нэг залуу таалагдлаа гэж бодъё тий. За энэ бол хүүхэд тэр залууг таалж байгаа, сонирхож байгаа, дурлаж байгаа, хүсэж шунаж байгаа. За тэгээд одоо баярлаж, гомдож, уйлж, инээж байгаа. Энэ бол бүгдээрээ хүүхдийн төлөв байдал байгаад байгаа. За тэгээд дараа нь одоо их гарч ирнэ. За их бол бидний үнэлгээний тогтолцоо гэсэн үг. Хүүхэд болохоор бидний сэтгэл хөдлөлийн тогтолцоо, мэдрэмжийн тогтолцоо гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр зэрэг үнэлгээний тогтолцоо орж ирэнгүүт за наадах чинь айтайхан залуу байна. Чи энэ залуутай үерхүүл зүгээр дажгүй юм байна шүү ч юм уу те. Одоо та хоёр магтгүй ингээд үерхэд үерхэл чинь гэрлэлт болох юм бол энэ залуу чамд аз жаргал авчирч магтгүй ч юм уу энэ залуу харваас одоо юу гэдгийг те чамаа хүндэтгэх үз эрүүл харилцаагаар харилцаж чадах чамааг хайрлаж чадах халамжилж чадах ийм хүн байна. Энэ бол халамж тхийн дуу хоолой сонсогдож байгаа те. Гэтэл би гэр бүлтэй байвал яах вэ? За тэгвэл халамж тэх маань за чи амглан бие бариараа сэтгэлээ татаараа чи чин гэр бүлтэй хүн шүү дээ тий. За энэ залуу хчнээ чамд таалагдж байгаа ч гэсэн чи одоо яг энэ мөчөд энэ залууг маш ихээр хүсэж шунаж дурлаж тий сонирхож одоо бусад бүх юм амартаж энэ залуу руу ингэж тэмүүлж байгаа ч гэсэн энэ бүх юугаар төгсөх вэ? За та хоёр хэсэг хугацааг тий төр зур одоо богинохон хугацааг магадгүй жаргалтай өнгөрөөж болно. Гэхдээ тэрний дараа үлдэх амьдралт чинь энэ чиний алхам ямар үр нөлөө үзүүлэх вэ? Чи одоо энэ харилцаанаас сэтгэлээ ингэж буцааж татаж гаргахад доор хаяж 5-6 жил болно. Мэдж байгаа шүү дээ чи. За тэгэхээр одоо тэр 5-6 жилийн нулимс зовлон одоо тэр чиний сэтгэлийн тэр өвдөлт хөндөр одоо ганцхан одоо тэр нэг хэсэгэн хугацааны жаргалтай чинь одоо тэнцэхгүй юу? Гэж одоо дуу хоолой сонсогдож байгаа бол энэ миний халамжт их эхийн одоо төлөв байдал гарч ирж байна гэсэн үг. За өө яад юм амглаа. Чи өөрөө хилдэг штэ бид нар шаргалтай л байх хэвээр гэд тэ. Тэгэхэр зэрэг чи одоо энэ залуутай одоо хизээч мартагдчихгүй гайхамшигтай тэр цаг хугацааг өнгөрөөш штэ. Энэ чинь баг одоо чиний бүх амьдралын чинь утга учир болно. Насан туршны чинь дурсамж болно. Энийн төлөөр нь баг өгсөн чи яад юм бэ? Яад юм амглаа штэ. Ганц амьдрын штэ яв яв гэд ийм дуу хоолой миний дотроос бас сонсогдчих болно. За энэ бол бидний нөгөө урд сургалтууд дээр ярьдаг те гахаа ээжийн дуу хоолой бид нарыг хэрэггүй юм руу хөөрөгддөг те бид нарыг буруу юм хийх гэж хахад одоо өөгшүүлдэг оо яадын гэдэг ч юм уу те за ийм дуу хоолой гарч ирж болно. За тэгээд за би гэр бүлгүй байж гэж бодъё те за бүр гэр бүлтэй байсан ч гэсэн за би энэ залуутай одоо хэсэг хугацаанд би тотон харилцаанд байхыг хүсэж байна гэд ингээд би явъя гэж бодъё те. За
Тэгээд би тэр залууг одоо яавал өөртөө татах вэ? Яавал одоо цагийг сайхан өнгөрөөх вэ ч юм уу? Эсвэл тэр хүнээс би ямар нэг юм авахыг хүсэж байгаа шүү мэдээж тийм үү? Сэтгэлийн таашаал байдаг юм уу? Эсвэл биеийн таашаал, эсвэл одоо юу ядгийн ухаарал, тэр одоо залуу миний намайг одоо хувь хүн юуж хөгжүүлэх байдаг ч юм уу, тий? Эсвэл зүгээр л одоо би цагийг хамтдаа үнэхээр жаргалтай одоо өнгөрөөе гэсэн ийм хүсэлж байдаг юм. Одоо тэгэхээр би тэр хүнээс ямар нэг юм л авахыг хүсэж байна гэсэн үг тийм. Тэгэхээр зэрэг тэр зүйлээ авахын тулд надад хэрэгтэй зүйл тэр хүнд байна. Тэр хүн өгч чадна. Тэр юмаа би авахын тулд одоо яах ёстой вэ? Яаж хувцлах уу? Яаж бие авч явах уу? Тэр хүнтэй яаж ярих уу? За тэрнийхээ дагуу хөдөлж явж хийж одоо тэр бодсон сансан тэр зүйлээ одоо биелүүлэн гүйцэтгэн гэдэг бол бидний одоо насанд хүрэхч гэсэн үг байна. Тэгээд одоо хамгийн хараар хамгийн одоо бүдүүн тамир тайлбарлахад бидний доторх төлөв байдлууд одоо иймэрхүү үүрэгтэйгээр бидний одоо анх сэтгэлд төрсэн одоо тэр жижигхэн мэдрэмж, жижиг сэтгэл хөдлөлийг бүр одоо үр дүн гарах тийм том хэмжээний одоо гүйцэтгэл болтол нь одоо ингээд бидний энэ гурван сэтгэлийн төлөв байдал ингээд тус тусынхаа үргийг гүйцэтгэдэг гэсэн үг. За энэ гурван төлөв байдал ихэнх тохиолдолд зөрчилтэй оршдог. За одоо ингээд зүгээр ингээд нэг залуу надад таалагдлаа гэдгээ би мэдлээ 1-2 секунд. За тэрний дараах одоо хэдхэн секундэд миний дотор маш олон дуу хоолойнууд сонсогдоод маргалдаад би өөрөө тэрнээсээ болж ядраад ийм байдалд хүрдэг. За тэгэхэд одоо бүр бидний одоо бусад том төслүүд байж шээ одоо гэр бүлийн харилцаа эсвэл бизнесийн төсөл янз бүрийн эдийн засгийн харилцаануудад ороход эдгээр энэ бидний дотор байгаа энэ сэтгэлийн төлөвүүд чинь маш их ийм зөрчил одоо ордог мөргөлдөөнд болдог оо гэсэн үг. За одоо Роберт Александр Турман гэх хүн байдаг те тэрний үг байдаг шүү. Ерөөс ухаан гэдэг бол те ялангуяа цэцэн ухаан гэдэг бол бид нар өөрийнхөө дотоодын тэр мөргөлдөөнд төвчээртэй хүлээцтэй ханддаг болох те тэр чадварыг л ухаан гэж хэлдэг Тэгэхээр бид нар одоо өөрөөсөө ухаантай юу гэж асуухаар бид нар одоо эзэмсэн боловсрал байдаг юм уу? Одоо юу гэдэг нь янз бүрийн одоо ухааны ур чадварууд, үнсэн номч байдаг юм уу? Бид нар эсвэл хүнтэй хэр зэрэг ухаантай ярьж чаддаг вэ? Бусдад ямар сэтгэл төрүүлж чаддаг вэ гэдгийг ихвчлэн хардаг те. Бид нар ухаантай хүн гэж одоо бусад хүмүүсийг дүгнэхдээ их зөв шийдвэр гаргаж чаддаг ч юм уу? Эсвэл ухаантай үгсийг хэлдэг, бусдын одоо хүндэтгэлийг хүлээсэн тийм хүмүүсийг авч үзэх гэдэг. Ер нь бол явж явж ухаан гэдэг чинь тэр хүний тэр аливаа боловс сурал одоо альва тэр гадаад үзүүлэлт те одоо янз бүрийн тэр цаасан бус одоо янз бүрийн тэр өргөмжлөл нэрх одоо шошхыг авч үзэхгүйгээр зүгээр тэр хүн өөрийнхөө одоо дотоод тэр зэрэг тайван ойлгомжтой тодорхой оршиж чаддаг вэ гэдэг л одоо чадвар байгаад байгаа байхгүй юу. За тэгэхээр зэрэг бидний одоо гэрэл зүйдэр сургалт бол хамгийн түрүүнд бидний дотоод явагдаж байгаа энэ иргэний дайныг зогсоодог. Энэ миний зөв одоо ийшээ явна үгүй эн чинь буруу одоо тийшээ явна үгүй би энийг хийхгүй эн чинь зөв буруу амглаан чи тэнэг мангар эсвэл аливаа амглаан чи босооч хийгээч аливаа хурдлаач гэх мэтийн энэ олон одоо дуу хоолоо энэ олон төлгүүдийг байр байранд нь тавиад бидний одоо иргэний дайныг дотоодын дайныг л зогсооно гэсэн үг. Бид нар ихэвчлэн хүн болгон дотооддоо ийм их баг ямар нэгэн хэмжээний сөргөлдөөнтэй, мөргөлдөөнтэй, зөрчилтэй, үл ойлголцолтой тий өөртөөгөө ийм одоо дайнтай явж байгаа. Тэгэхээр одоо зүгээр улс орноор ботход хэрвээ Монгол улсад иргэний дайн болж байвал энэ улсын одоо аз жаргал, хөгжил цэцгэлтийн талаар ямар ч яриа байхгүй шүү дээ. Тийм учраас олонх маань жаргалгүй байгаад энэ бол ямар нэгэн одоо үзүүлэлт те би ядуу агаагаас болоод энэ эсвэл би онцгүй нөхөртэйгээс болчлоо эсвэл би одоо энэ хадмуудын хажууд амьдраад байгаагаас болж ин гэдэг те огт хамаагүй байдаг. Энэ бүхэн дандаа бидний дотоодын дайнаас те бидний иргэний дайнаас болж яддаг юм аа. За хоёрдугаарт нь за бид нар одоо амьдралаа ингээд хүлэг онгоц юм аа гэж бодъё те. Тэгвэл бид нар одоо тэр хүлэг онгоцыг хүүхдээр жолоод болох уу? За ер нь бид нар одоо цаа одоо хайшаа чинь тий нислээ гэж бодъё. Тэв алхсаад, уулс алхсаад нислээ гэж бодоход бид нар хүүхэд жолоодж байгаа, 5 настай хүүхэд жолоодж байгаа онгоцонд бид нар ер нь суух болов уу? Тэгэхээр зэрэг яг одоо маш одоо тийм сот хүүхэд байж болно тий вүндэр кент хүүхдүүд байдаг штэ. За тэгэхээр зэрэг
тийм сод хүүхэд одоо бид нар мэднэ тийм намайг баг байхад нэгдүгээр сургуульд за 14 настай ч үл 13 настай ч үл 10 дугаар анги төгсөж исэн дараа нь дээд сургуулаа баг 2 жилийн дотор төгсөөд 15 настайдаа ямар ирмийн зэрэг цол хамгаалсан хүүхэд энэ байж л байсан өөр бид нар маш олон тохиолдлуудыг мэдэн штэ тийм хүүхэд ингээд яг насанд хүрэхчийн эзэмшдэг боловсролуудыг эзэмшээ зарим тохиолдолд бүр насанд хүрэхчээс илүү өндөр ийм үзүүлэлтүүдийг үзүүлээд амжилтанд хүрсэн тохиолдлуудыг бид нар мэднэ тийм за тэгээд бид нар хүүхдийг тэгээд ийм онгоцны одоо жолооч онгоцны нисгч болгоод сурччээ гэж бодъё тэр хүүхэд ингээд сурччээ гэж бодъё за тэгээд тэр хүүхэд одоо яг л том хүмүүстэй адилхан одоо яг тэр техникийн хувьд гайхамшигтай сайн чанаруудтай За тэгтээ одоо бурхны авралаар тэнгэрт мэдээч хэрэг янз бүрийн одоо тэр юу гэдгийг те парк тоглоомын газрууд амттай хоолны газрууд одоо тэнгэрт байдгүй нь одоо завшаантай хэрэг болох байх л та ягаад гэвэл тийм юм харагдвал нөгөө хүүхэд маань өөрийнх нь тэр эзэмссэн мэдлэг техникийн чадвараас үл хамааран тийшээ харна анхаарал нь сарнина хүүхэд шүү дээ те за Тэгэд ялангуяа за энэ сүүлчийн боломж энэ парк сүүлчийн удаан гоож байгаа дахиж хизээч нэгтэхгүй эсвэл одоо юу гэдгийг дараа жил хүртэл нэгтэхгүй одоо сүүлчийн хямдрал байдаг ч юм эсвэл өнөөдөр үнгүү тоглоулна та яараараа хурдлаараа гэвэл манай хүүхд нөгөө жолооч хүүхдийн маань сэтгэлд юу болох бол тэ өө би өстө тийшээс орчуул гараад ирэх 2 минут дараа нь ингээд нислэг 6 цаг үргэлжлэх юм чинь би тэр 2 минутаа яаж хийж гад нөхчих штэ гэж хүүхэд бодож болно тэ хэрв хажуунаас нь Одоо амжин гэж бодож байгаа чинь зөвхөн одоогийн бодол. Дараагийн нөхцөл байдал яаж хувирахыг бид нар мэдэхгүй байна. Одоо тэр үлдчихэж байгаа 5 цагт, 2 цагт, эсвэл 6 цагт бид нар яг энэ хугацааг нөхөж чадах хэсгийг бид нар мэдэхгүй байна. Юу тохиолдохыг мэдэхгүй байна. Тэнд ороод ер нь бид нар 2 минут болоод гарч ирэх хэсгийг бид нар мэдэхгүй. Одоо гарч ирнэ гэдгийг бид нар яг одоо л бодож байгаа. Яг бодит байдал ямар байхыг бид нар мэдэхгүй байна. Энэ бол нөгөө халамжтай хинтүү хоолой тий. За чи ингээд хариуцлага хүлээсэн энэ онгоцны дотор явж байгаа хүмүүсийн төлөө хариуцлага хүлээсэн магадгүй ганцаараа байсан ч чи өөрийнхөө амь насыг чи бод одоо бодит энэ байгаа өөрийнхөө хүчин чадлыг цаг хугацаа бүх юмаа тооцоолж үзээд энэ бидний төлөвлөгөөнд ороогүй тэгэхээр энийг бид нар хийхгүй гэд энэ бол халамжтай хинтүү хоолой тий. Тэгэхээр зэрэг халамжтай орж ирнэ. Бид нар бол зөвхөн хүүхдийг дангаар нь авч үзэж байгаа тий. Тэгэхээр хүүхэд бас одоо яг одоо тэр тэнгэрт ийм юмнууд болоогүй бай. Тэгтээ хүүхэд одоо байгалийн янз бүрийн үзэгдлүүд те онгоц нисэж яхад юу их тохиолдох вэ? За онгоцны багийнхантай харилцаа зорчигчдын зүгээс ирэх ямар нэгэн одоо за бүр аюул занал хийлч юм уу гэж бодъё л да. Тэр үед хүүхэд ямар шийдвэр гаргах бол яаж бие авч явах бол те? Одоо нөгөө хүүхэд чинь айх, сандрах тэрнээсээ болоод янз бүрийн тийм огцом үйлдэл хийх Ямар нэгэн эрсдлийг тооцоолохгүйгээр одоо өөрийгөө хүртэл аюултай байдал хүргэх үйлдэлүүд хийж болох уу гэвэл болох байхгүй. Тэгэхээр бид нар ийм хүүхдэд одоо ийм хүүхд жолоодсон онгоцонд бид нар одоо газраас хөөрөөд ингээд за бүр 10 хэдэн километрийн өндөрт гардггүй мэхэд 10 хэдэн метрийн өндөрт бид нар гарах уу гэвэл үгүй ээ гэж хэлсэн шүү дээ. Бид нар тэр хүүхд жолоодсон онгоцонд бид нар 1 минут ч гэсэн суухгүй л гэж хэлэн. Та зүгээр суугаал үз. Аюулгүй ямар ч аюулгүй. Ингээд бүх юм удирдлагын дор байгаа маяг. Гэсэн ч бид нар өө за яах юм бэ? Баярлал гэх бах тийм үү. Гэтэл өнөөдөр бид нар амьдралын хөлөг өөрснийхөө бид нар амьдрал гэдэг зүйлийг энэ хүүхдэр жолоодуулж явж байгаа гэвэл та итгэх үү? Яагаад гэвэл бид нар ихэнх үйлдэлээ одоо сэтгэл хөдлөлөөр хийдэг. Уур хүрлээ, үг хэллээ, дургуй хүрлээ, ажиллаа орхилоо. Эсвэл баярлж хөөрлөө, хичээлээ тасаллаа ч юм уу, тий? Эсвэл хин нэгэн хүн таалагдлаа, одоо тэгэл шууд тэр хүнтэй яаж бай дотн харьцаанд орох уу гэж араас нь явдаг ч юм. Эсвэл надад одоо нэг юм таалагдвал одоо тэрийгэ шууд худалдаж авдаг ч юм уу, тий? Тэгэхээр энэ бидний одоо сүүлийн үеийн олон бяцлахлуудын яриад байгаа нөгөө автомат жолоодлого гэж яриад байгаа зүйл чинь бол тэнд огт жолоодлогогүй байна гэсэн үг биш тий. Тэнд хүүхэд суугаад нь гэсэн үг. Хүүхэд гэдэг маань бидний сэтгэлийн хөдөлгөөн тэнд ингээд хамаг жолоодлогыг картаа авчаад байгаад нь гэсэн үг. Тэгэхээр бидний сэтгэлийн хөдөлгөөн гэдэг чинь за яг бид нар баярлж гин, талархж гин, ухаарж гин эдгэр мөн ихэнх тохиолдолд бид нар сэтгэлийнхээ сөрөг хөдөлгөөнөөр удирдуулдаг. За уурлах, бухимдах, айх те ичих бусдаас ичснээс болж бид нар юу хийдэг вүлээ те за тэгээд бид нар одоо аливаа юмд дурлах те зүгээр одоо гой хоолнд дурлахаас ихсүүлээд одоо янз бүрийн нэр төр эд хөрөнгө альбан тушаалт хүртэл дурлаад явж байгаа энэ бүхэн болвол хүүхэд бидний амьдралын одоо хөлгийг жолоодоод явж байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар мэдээж хэрэг амьдралдаа эргээд ботход маш олон одоо болчимгүй үйлдэлүүдийг хийсэн байдаг, эрсдэлтэй үйлдэлүүдийг хийсэн байдаг. Тэрнээс болоод өнөөдөр бидний амьдрал
зарим нь маань амьдрал одоо туйлын эвгүй байдалд орсон ч явж байгаа байгаа шүү дээ тий. Тэгэхээр зэрэг бидний 2 дугаарх одоо энэ гэрэлцээ өдөр сургалтын маань 2 дугаар зорилго бол энэ автомат жолоодлогыг бид нар хүүхдийн гараас авна гэсэн үг. Одоо тэнд насанд хүрэгчийг суулгана тий. Тэгэхээр зэрэг насанд хүрэгчдийн цуухын тулд бидний халамжт их хүчтэй байх хэрэгтэй. За бид нар эхний 2 сургалтаараа маш сайн анзаарсан тий. Бидний халамжт их ямар жижигхэн байдгийм бэ? За тэр хаа ганц ингээд үг ярихад бидний хүүхэд тэрийг огт сонсдоггүй. Одоо биний төрөүний авсан жишээн дээр хин нэгэн хүн ингээл надад таалагтахад бид нар энэ одоо харилцаа намайг одоо дараа нь сэтгэлийн ямар байдалд хүргэж болох вэ? Би одоо энэ харилцаанд орсноро ямар хугацаанд сэтгэл ямар мэдрэмжүүдийг мэдэрч болох уу? Намайг ямар өвдөлтөнд хүргэж болох уу? За тэрнээс би ямар хурдан хугацаанд гарч чадах уу гэх мэтийг бид нар тооцоолдог билүү. За тэгэхээр бидний халамжт их маш жижигхэн хүч муутай дуу нь одоо үнэхээр сул байдгийг бид нар анзаарсан. Харин бидний гахаа ээж маш чанга дуутай байдгийг бид нар одоо олон тохиолдлуудаар харсан шүү дээ тий. Өмнөх 2 сургалтын дээр. Тэгэхээр бидний надад хэрэггүй буруу тий миний амьдралыг дараа нь миний биед гэмтэл учруулж болох миний сэтгэлд одоо маш их шарах өвдөлт хөндөр учруулж болох миний амьдралын баталгааг ганхуулах тий гэр бүл болон бусад төслүүдийг одоо нураах тийм зүйлсийг одоо хийхэд гахаа ээж бид нарыг өөхшүүлдэг хөөргддөг өө яадгийн ганц удаа өө яадгийн маргаарч нөхч шít өө яадгийн энэ удаа ингээл үз өө зүгээр гэдэг ч юм уу тий өө энийг чи авчих эсвэл хийчих өө болно гэт тий. За бид нар бас аав ээжийг анзаарсан тий. Бидний аав ээжүүд маань өнөөдөр одоо бид нар аав ээжигээ тэнэг ухаангүй гэж ярьдаг. За би түрүү ярьсан ёсоор ухаан гэдэг чинь нөгөө дотоодын одоо мөргөлдөөндөө бид нар хэр зэрэг одоо төвчээртэй хүлээцтэй хандж байгаагаас хамаарж байгаа шүү дээ. Тэгэхээр хөөхий бидний аав ээжүүд маань өөрснийхөө дотор явж байгаа энэ олон дуу хоолойд бүр төрөлдсөн тэднэрт түүртсэн тий аль нь хин аль нь би даах ёстой яхаач мэдхгүй өнөөдөр нэг шийдвэр гаргаад маргааш тэрэндээ харамсаад өнөөдөр хүүхдтэйгээ нэг найрсаг байснаа төд удалгүй орилж ашигчаад ингээд явж байгаа хүүхдүүд л байгаад байгаа. За тэгээд бидний дотор байгаа гахаа ээжийн дуу хоолой болвол тэр бидний аав ээжийн хүүхдийн дуу хоолой гэдгийг бид нар мэдсэн шүү дээ тий өмнөх сургалтуудаас. За тэгэхээр зэрэг бид нар одоо энэ 2 дугаарт нь амьдралынхаа одоо жолоог сэтгэл хөдлөлтөө биш те одоо тэр үнэлгээнийхээ тогтолцоог авч ирээд энэ зүйл надад хэрэгтэй юу сайн уу одоо буруу юу зөв үү гэдгийг бид нар ингээд авч үзэж явах ёстой. Тэгэд энэ дотроосоо бид нар халамжт хийгээ маш том болох ёстой. Энэ нь бид нар үргэлж өөрийгөө алхам тутамдаа нөгөө шүүмжлэгч их бидний дотор байгаа, цаацлагч их бас байгаа. Одоо үргэлж өөрийгөө муулж яадаг, шүүмжилж яадаг, доош нь хийж яадаг. Өө за бол одоо чи чадахгүй, чи юу байснасаа байгаа гүн дээр ч юм уу те. Иймэрхүү зүйлсийг бас ярьж яадаг. Тэгэхээр энэ бол үнэлгээний тогтолцоо гэсэн үг огт биш юм шүү. Тэгэхээр үнэлгээний тогтолцоо бол хамгийн түрүүнд бодит байдаг. Маш тодорхой байдаг. Тэрнээс биш нөгөө л сэтгэл хөдлөлтөө автаад нэг бид нар амьдралдаа зөндөө алтаа гаргана шүү дээ. Тэгэл өөрийгөө нэг бүдрээл онгонгууд өө за одоо өнгөрсөн одоо ингээд найдалтгүй бүх юм одоо ингээд л баларлаа сүнлөө гэж байгаа бол энд том хүн байхгүй байх үст дээ тий. Энд бол нөгөө хүүхэд чинь л нөгөө гомрохсон, ууралсан, өөр одоо урам хугарсан энэ байдлаараа л ярьж байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг одоо бидний сургалтын 2 дугаар зорилго бол бид нар өөрийнхөө амьдралын хөдөлгөөг одоо өөрснөө эрүүл ухаанаар бодитоор жолоодно гэсэн үг. Бодит байдлыг бид нар тестэлж чаддаг болно гэсэн үг ахна. За 3 дугаарт нь гэх юм бол энэ одоо би ингээд ярианы явц та нар ингээд өөрснөөгээ бас анзаараад өө тийм байна үгүй байна санал нийлж нийлэхгүй байна гэд аль хэдийн дүгэлтүүдэ гаргаад ирсэн байгаа мэдээч хэрэг те. За тэгэхээр зэрэг ихэнх тохиолдолд эдгээр 3 4д хэрэггүй үед ингээд жишээлбэл гарч ирдэг. За бид нар одоо түрүү ингээд ярьсан те хүүхэд гэдэг бол бидний нөгөө нэг сэтгэл хөдлөл одоо бид нар за бэлгийн харилцаанд орлоо бид нар тэндээс таашаал авч байна. Энийг том хүн хийж байгаа ш бидний хүүхэд таашаал авч байгаа. Таашаал авч л байгаа бол бид нар тэндээс баярлж ханаж цингэж жаргаж байгаа бол хүүхэд.
За гомдож, ууралж, уцаарлаж те ингэж байгаа бол бас хүүхэд айж, түгшиж, ичиж одоо ерөөсөө сэтгэлийн бүх хөдөлгөөн бол хүүхэд ахна шүү дээ. Гэтэл чин бид нэр одоо жишээлбэл сексийг том хүн одоо биеийн том хүн те том хүн биеийн хийх ажил боловч сэтгэл зүйн хувьд бол тэрийг хүүхэд хийх ёстой. А гэтэл тэнд халамж дих маань ч юм орж ирээд за амглаа ингүүл сайн шүү, ингүүл зөв шүү, ингүүл хэрэгтэй шүү, хэрэггүй шүү гэдэг юм бол эн чин харилцаа биш болно шүү дээ. Тэ тэгэхээр зэрэг тэнд бол одоо бидний одоо хамгийн нандин хосын одоо хамгийн эрхэм нууцлаг гэдэг юм уу те тэр хамгийн эмзэг нандин газар бол хүүхэд байх ёстой. Тэнд том хүн биш одоо ямар ч төрлийн их биш хүүхэд байх ёстой. А бид нар бол тэнд бол гахаа ээжигээ оруулчдаг, нөгөө хүнийгээ ингээ шүүгээ шүмжлээ суучаадаг, нөгөө би энд юу хийж байгаа вүлээ, таашаал авахын төлөө байгаа вүлүү гэдгээ аль хэдийн мартцсан тэнд ингээ шал өөр төлөгөөгөө хэрэгжүүлээ явж байгаа. Тийм учраас бидний олонх маань энэ дотны харилцаанаас таашаал авч чаддгүй. А тэрийгээ бид нар одоо эмчлүүлэх гээл одоо янз бүрийн одоо бие махбодоо ч юм уу те эсвэл сэтгэл зүйнхэн өөр газрыг энэ бол хөрөлттэй холбоотой, сулралтай холбоотой, ядаргаатай холбоотой гэж яваад байдаг. А хамгийн гол нь бид нар тэнд сэтгэл зүйн шал буруу одоо оролцогчийг оруулсан байна гэсэн үг. За гэтэл чинь бизнесийн одоо газар бид нар одоо жишээлбэл уурлаад, уцаарлаад ч юм уу сэтгэл хөдлөлтөө автагтаад нөгөө талаа хардаад сэрдээд ч юм уу гомдоод ингээд явах юм бол энэ буруу тий. А тэнд бидний халамжт их байх ёстой. Тэнд бидний насанд хүрэх одоо үйл ажиллагаа хийх ёстой. За тэгээд ингээд ярихаар зэрэг насанд хүрэхч болохоор насанд хүрэхчийн төлөв байдал маш хожуу хойно бүрлддэг юм шиг ойлгох бас хэрэггүй. За би бас өөр нэг жишээ авъя. За одоо жишээлбэл нэг 3 настай хүүхэд байж гэж бодъё тий. Тэгээ 3 настай хүүхэд ээж нь ингээд нэг юм ууцтай чихэр чихрнээс ингээд нёгийг өгчээ. Хүүхэд идсэн. Айгу гоё байла. Тэгээ ээж нь за миний хүү хоёлаа энэ чихрнээс өдөрт нёгийг л идэнэ. За илүү идэх юм бол миний хүүгийн шүдэнд муу бас одоо ээжийн хүү чинь маажж магтгүй шүү дээ. Тэ тэгэхээр энийг ингээд өдөрт нёгийг өгнө. Ээж нь ажлаас эргээд хүүдээ өгч ийна гэж хэлээд ингээд зочныхаа өрөөний шилэн хоргонд тавьчихлаа тэ. За тэгсэн чинь хүүхэд мэдээч хэрэг тэрийг идмээр л санагтна тэ. За тэгсэн чинь хүүхдийн дотор ийм дуу хоолой сонсогдож байна. За ээж энийг хэрэггүй гэж хэлсэн шүү дээ. Тэгээд энэ аливаа юмыг зөвшөөрөхгүй авал хулгай гэж хэлсэн. Тэгэхээр энээс би авчих юм бол хулгай болно. Тэгэхээр ямарш би энэ чихрээс идэхийг хичнээн хүсэж байгаа ч гэсэн би энэ чихрнээс авахгүй гэж хүүхэд шийдэж болно. Тэ энэ бол халамжтхийн анхны ийм дуу хоолойнууд сонсогдож байгаа гэсэн үг тэ. За бас өөр хүүхэд ингэж болно. За энийг идэх юм бол би маачна. За маачх юм бол надад муухай идэх штэ. Би дараа нь муухай тариа хийх болно. Муухай амттай юм уух болно. Эн чинь ингээм би энд дургуу штэ. Яах юм? Гэж бас шийдэж болно тэ. За тэгсэн чинь өөр дуу хоолой сонсогдож болно. Чи ер дээр эмээгэндээ очиод 5 чихэр идсэн. Маачаагүй штэ. Тэгээ одоо 1 чихэр идэхэд яах чгүй. За хэрвээ энийг ингээд чи авсныг хэрэв хүмүүс мэдээд баригдах юм бол хулгай олно. Хэрэв баригдахгүй бол энэ хулгай биш. Энд чинь 100 байна. Бүр айгүй олон байр 1000 байна тий. А эндээс нэгийг автахад юу ч мэдэгдэхгүй. Тэг энэ чинь жижигхэн чихэр ба шүү. Тэгэд хоёлаа энийг авч идчихээ дараа нь хичээлээ хийгээл тэгэл орой ирэхэд хоёлаа ээжигээ баярлуулчих штеп. Гэт ингээд дуу хоолой сонсогдож болно. Энэ бол нөгөө гахаа ээжийн одоо дуу гэсэн үг штеп тий. За ингээд хүү ямар ч байсан тэр чихрийг авъя гэж шийдчихэ. Тэгэнгүүт за тэр чихрийг авахд тэр ингээд дуграад онгойно гэдгийг хүү мэдэн тэ. За тэнд магадгүй имэн юм уу сууж яж болно. Өвөн ч юм уу ахын ч юм уу тэ. За тэгээд хэрвээ тэрийг онгойлгоод ингээд юм авал тэд нар мэдх учраас аяархан үлмийн дээрэ гიშгэж очдог ч юм уу. Эсвэл онгойлгоод хажуунаас нь өөр юм авж байгаа царайлаа тэрийг авдаг ч юм уу. За энэ бол энэ одоо бидний нэгэнд гаргасан шийдвэрийг хэрэгжүүлж байгаа нь бол бидний насанд хүрэхчийн төлөв байдал байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг энэ насанд хүрэхч бол биднийг заавал том болсоо хань гарч ирдэг гэсэн үг шүү. Энэ бол ерөөсөө бидний доторх гүйтгэгч гэсэн үг, хэрэгжүүлэгч гэсэн үг. Одоо бидний хамгийн анхны одоо аливаа санаануудыг дандаа хүүхэд гаргадаг. Бизнесийн төслийн санаач бай, эсвэл хин нэгэн хүнд дурлахч бай, энэ хүнтэй одоо гэрлэх, эсвэл одоо амьдралын бусад янз бүрийн төслүүдтэй шүү дээ, тэ. За энийг хий, тэрийг оролдоод үзье, эсвэл тийшээ яв, ийшээ хайли. Би өөртөө ийм хувцас авъя. Өө ин ямар гоё, энэ киног үзье гэдэг ч юм уу. Энэ шийдлүүдийг бүгдийн дандаа хүүхэд одоо анхны тэ энийг хий, ямар гоё юм бэ гэдгийг одоо хүүхэд гаргадаг гэсэн үг. Эсвэл аливаа эндээс зүхтаа ямар аймаар юм бэ? Би энд баймааргүй нэг үгүй би энийг хийхгүй, би сургуульд явахгүй гэдэг ч юм уу, тэ. Энийг бас дандаа хүүхэд гаргадаг. За ингээд хүүхэд хамгийн анхны шийдлийг гаргаж тэ би ингэн тэгэн гэсний дараа халамжт их
одоо тэрийг шүүж үзээд энэ зүйл надад хэрэгтэй юу, зөв үү, буруу юу, сайн уу, муу юу, миний бие махбод болон сэтгэл санаад ямар нэгэн одоо гэмтэл аюул учруулах уугүй юу, эсвэл одоо эсрэгээрээ надад аз жаргал авчрах уугүй юу гэдгийг шийдээд за би энийг хийе гэд одоо насанд хүрэхэд тушаал өгдөг гэсэн үг. За тэгэхээр зэрэг насанд хүрэгч тэрийг ямар ч арга замаар хамаагүй, хизээч хамаагүй хийдэг гэсэн үг. Тийм учраас одоо бид нар зарим хүмүүсийг мэдэн штэ тий, хийнэ гэсэн болвол одоо өвөл болж гинөө, зүүн болж гинөө, өглөө өдөр байна уу, ядарсан байна уу, зүдэрсэн байна уу, ямар ч нөхцөл байдлыг харгалцахгүйгээр заавал тэр одоо хий гэснэгээ хийдэг. Энэ хүний одоо насанд хүрэгчийн төлөв байдал болвол одоо хүчтэй байна гэсэн үг байна шүү дээ, тий. А гэтэл зарим хүмүүс болохоор үнэхээр азаарцдаг, тий. Ямар нэг одоо өөрийнхөө тэр сонирхолт ч юм уу, хүсэлт ч юм уу азаартаад үнэхээр хорхоосоод, за тэрийг халамж дэхэн дэмжиэд, өө ин чинь биднэрт сайн сайхныг авчрах юм байна. За энийг хий гэж шийдлээ гаргацсан боловч одоо ингээ ян зүрийн шалтгаан тоочоо тэрийгээ хийдэггүй. Тэгэхээр зэрэг энэ насанд хүрэгч нь одоо харьцангуй хөгжил дутуу, одоо хөгжлийн бэрхшээлтэй байна л гэсэн санаа байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ гурван одоо төлөв байдал, гуруула ирүүл, хүчирхэг, тэгээд хоорондоо их зөв одоо харьцаатай, харилцан шүтэлцээтэй, хэрэгтэй үед хэрэгтэй төлөв байдал нь гарч ирдэг байх нь бидний аз жаргалын одоо үндэс гэж хэлж болохоор барахгүй, ерөөсөөл аз жаргал байхгүй. Одоо тэр нөгөө нэг түрүү миний жишээ авч ирсэн Роберт Александр түрүүний хэлсүүг байж тээ, одоо яг мэрэгчлийн хэлгээр бол ухаан гэдэг чинь тэр одоо когнитив диссонанстай хүлээцтэй хандах гэж хэлдэг. Тэр когнитив диссонанс гэдэг чинь бидний дотоодын тэр мөргөлдөөнийг л хэлээд байгаа юм. За тэгэхээр ухаантай байна гэдэг бол одоо чаргалтай байна л гэсэн үг шүү дээ. Нэг мэрэгэн хүний үг байдаг тийм. Хэрвээ чи хүнийг туйлын зовлонтой болохыг гэвэл эд хөрөнгөнд авах хэрэггүй, юм ин авах хэрэггүй, эхнэр хүүхдээс нь салах хэрэггүй, зүгээр ухааны л авчих. Тэгэл тэр хүн аяндаа буруу шийдвэрүүд гаргаад одоо өстой төд бодлого амьдралаа өөрөө гараар сүрүүлчихдэг юм аа, туйлын зовлонтой хүн болдго юм аа гэсэн үг байдаг тийм. Тэгэхээр зэрэг бидний жаргал гэдэг бол явж явж бидний энэ гурван төлөв байдал одоо бид нэр яг шатраар зүв нүүдэх шиг тий, хэрэгтэй үед энэ хөлгөөрөө нүүн, энүүгээрээ энийг идэн, ийм нүүдэл хийн гэж одоо тооцоолдох шиг энэ гурван төрөл байдлаа удирдах одоо таньж чаддаг, бусдын гурван төрөл байдлыг ч гэсэн таньж чаддаг, харилцаж чаддаг болохыг хэлж ийнэ гэсэн үг. За гэрэлт сүудэр сургалтанд инж гинж очрын борог заавал төгссөн хүнийг авнаа гэж би одоо хэлж байгаа. Тэгэхээр зэрэг та нар минь одоо хэрвээ инж гинж очрын борогоо бүрэн дуусгаагүй, төгсөөгүй энэ сургалтанд ороогүй бол битгий төлбөр хийгээрэй. Уулаасаа бид нар ингээд бүртгүүлсэн төлбөр хийсэн хүн болгоныг нэг бүрчлэн бүртгэж одоо шалгаж ээж одоо жинхэнэ одоо тренинг рүүгээ оруулах юм шүү. Энийг тэгэхээр зэрэг та нар минь өөрсөндөө одоо хэрэггүй тийм илүү үйлдэл битгий хийгээрэй гэж хэлмээр байна. За яагаад ингэж байгаагаа би тайлбарлая. Тэгэхээр зэрэг инж гинж очрын бороо сургалтын одоо тусбарт нь бид нар 35 хоног суралцдаг. За тэгээд би дагаад тэрийгэ тодорхой хэмжээгээр үргэлжлүүлдэг байгаа. За жинхэнэ альбайса багштай харилцаж байгаа 70 хоног би дааж ажиллаж байгаа. Бараг одоо 200-аад хоногийн хугацаанд бид нар дотор хүүхдтэйгээ буюу энэ хүүхдийн сэтгэлийн төлөв байдалтайгаа танилцдаг. Ийм том зүйлийг бид нар хийдэг гэсэн үг. За энэ хугацаанд бид нар өөрийнхөө дотор байгаа их тий эхүүд бол олон байгаа ш та халамжтай их шүүмжлэгч их цаазлагч их гахаа их гэд тий энэ олон эхүүдийг ингэж ажиглаж таньж эхэлсэн хүүхдийн төлөв байдал буюу одоо бид нар хүүхдтэйгээ танилцж гин гэж юу хэлж гин гэвэл сэтгэл хөдлөлөө анзаарч мэдрэмжүүдээ бүртгэх ажлыг л бид нар одоо энэ хугацаанд хийж одоо ангилж ялгаж энэ ингэдгийм байна, тэр нь тэгдгийм байна, би энэ сэтгэл хөдлөлөөр ийм юм хийдгийм байна гэдэг одоо сургуулаар их юм бол баг сургуулаа дүүргэсэн гэсэн үг. Хэрвээ бид нар энийг дүүргэхгүйгээр шууд дунд ангитаа орох юм бол нэлээ хүндрэл үүсэнд маань учрна гэсэн үг. За хоёрдугаар шалтгаан юу байв гэвэл бид нар энэ ихний хоёр сургалтанд дөрвөн үндсэн үйл ажиллагааг хийдэг: унших, бичих, сонсох, одоо үзэх гэж тий. Бид нар сургалтынхаа материалыг уншдаг. За миний одоо видеонуудыг ихвчлэн та нар сонсдог тий. Тэгээд одоо богино видеонуудыг үздэг ч юм уу, тэнд байгаа зургуудтай бид нар зургуудыг одоо тусгай үйл ажиллагаа байхгүй ч гэсэн зургаар дамжуулаад өөрийнхөө мэдрэмжгөө бид нар ингээд бяцхан аялал хийдэг. Зарим нь энийг ухамсарлалтдаг, ихэнх тохиолдолд бид нар энийг далд ухамсараараа хийдэг юм аа.
За тэгээд хамгийн гол бидний хийдэг зүйл гэвэл бичихтэй сургалтынхаа бид нар талбар дээр асуулт хариултанд хариулдаг. За өөрснөө бид нар маш олон тэмдэглэл хөтэлдэг. Урмын, талархлын, зүүдний. За тэгээд сургалтын явцад бид нарт маш олон оюуны цаглаанууд, тэ ухаарлууд болдог шүү дээ. Тэрийгэ бичиж тэмдэглэдэг. За бид нар дандаа бичгээр одоо групт пост комментор дамжуулж багштай олон бусад оролцогчтой харилцдаг. Тэгэхээр бид нар эрүүл харилцаагаа дандаа ингэж бичгээр дамжуулж одоо хийж эхэлсэн гэсэн үг. За одоогийн гэрэл зүйдэр сургалт дээр бид нар нэмээд ухамсартай жоон ажиллаж эхэлнэ. Бид нар задлан шинжилгээ хийж эхэлнэ. Анализ хийн, дүгнэлт хийн, гаргалгаа хийн. Эхний хоёр сургалтын дээр бид нарт би та нарыг ямар нэгэн ухамсарт одоо алхам хийх болоогүй, зөвхөн ажиглалт хийгээд ямар нэгэн дүн тавихгүй, үнэлгээ өгөхгүй бид нар болоогүй, зөвхөн ажиглана, сэтгэл хөдлөлөө ажиглана, мэдрэмжээ ажиглана гэж хэлдэг байсан шүү. Тэгээ бид нар энэ явцдаа бидний хүүхэд ямар өрөвдмөр байхаг олж харсан те, бид нар өөрийнхөө мэдрэмжийг огт сонсдоггүй, өөрийнхөө сэтгэл хөдлөлийг анзаардаггүй, ажиглалтгүй, тэрэндээ ямар нэгэн хариу өгдөггүй, тодорхой байдлаар сэтгэл хөдлөлүүдэ илэрхийлж гадагшлуулдаггүй. Тэгээд нөгөө Фройдын хэлснээр тэр бидний үл тоосон шийдэгүү сэтгэл хөдлөлүүд заавал гарч ирдэг, гарч ирэхдээ хамгийн эвгүй газар, хамгийн эвгүй дүрээр гарч ирдэг. Бидний хүүхдтэй харилцах харилцаанд, одоо бидний сексийн харилцаанд, бизнесийн харилцааны хамгийн эцэгтэй мөчүүдэд бидний тэр одоо сэтгэл дотроо булчилсан хөдлөлүүд, маш сэтгэл хөдлөлүүд, мэдрэмжүүд маань гарч ирдэг штеп. Тэгэхээр зэрэг одоо бид нар ухамсартай ажиллаж эхэлнэ, тодорхой хэмжээний өмнөлт дүнлдүүд өгн, гаргалгаа гаргана, задлан шинжилгээ хийн. Тэрнээс гадна бид нар мэдрэмжээ одоо ингээд бүр илүү гүнзгий одоо мэдрэмжийнхээ бүр гүнзгий түвшинд орж ажиллана гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ бол бид нараас нэлээх чадвар шаардна. Тэгэхээр энэ чадваруудыг болоод бид нар эхний хоёр сургалтандаа одоо аажмаар та нарт ингээд төлөвсөн гэсэн үг. Одоо группээр ажилласан байна уу, эсвэл өөрөө мөнгөн багцыг аваад ажилласан байна уу, хамаагүй тэр чадрууд та нарт ингээд явцын дунд зайлшгүй сууж төлөвшдөг. Тэгэхээр зэрэг энэ ийм учраас одоо нэгсэндэ та нарын тусын тулд гэрэл зүйдэр сургалт маань өөрснө та нарт маань өгөөчтэй, үр дүнтэй байгаад бид нар яг хүссэн одоо миний дээр хэлсэн энэ гурван зорилго байгаа шүү дээ. Энэ гурван зорилготой хүрэхийн тулд зайлшгүй эхний хоёр сургалтаа төгссөн байх хэрэгтэй байгаа юм шүү. Тэгэхээр зэрэг би яагаад гэрэл зүйдрийнхээ зарыг ингэж эрт тавьж эхэлж байгаа вэ гэвэл, хэрвээ энэ гэрэл зүйдрийг сонирхож байгаа ийшээ одоо энд миний асуудлын шийдэл байна, би энд орсноро одоо тэр аз жаргалыг олж болох юм байна гэдэг итгэл үнэмшил танд байгаа бол одоо эхлээд энэ хоёр сургалтанд орох ийм цагийн боломжийг өгөх гэж одоо ингэж эрт зарлж байгаа юм шүү. Тэгээд та бүхэн минь хоёр сургалтаа хоёуланг нь орсон байгаад лекцүүдээ сонссон хүмүүс мэдээж байгаа. Зарим хэрэгтэй лекцүүдийг татан сонсох ёстой. Мэдээж хэрэг одоо бид нэр тодорхой хэмжээгээр жоохон төсөөрцөн байгаа. Тэгэхээр зэрэг эргээд энэ сургалтандаа яг урдныхаа тэр ирч хүчээр одоо тэр урам зоригоор орё гэж бодож байгаа бол бид нар хоёуха бэлтгэлийг маш сайн хангаад лекцүүдээ бүгдийг сонсоорой. Боломжийн хэрээр гэж би танарт хэлмээр байна. За ингээд бүгдээрэнд нь амжилт төгсөй. Гэрэлцүүдэр сургалт маань бүгдээрэнд маань дээдийн шимийг авчрах болтугай. Бид нар амьдралынхаа одоо жолоог өөрснөө атгаад гэрэл цацарсан одоо насанд хүрэхч оюунаараа насанд хүрсэн тийм одоо бүх утгаараа том хүмүүс болох болтугай гэж ярив. За ингээд утгах уу, учрам залгая.